За, hello guys. Одоо хэдүүл юу л Alpha Legend-ийн part 2-ыг хийн. Alpha Legend авах гэж үзнэ. Тийм. Авах гэж үзэн чи гэж 1300 400 хавцаа болгочвол тий авах нь бат бат. Тийм. Одоо 10-аар тарсан. Lunox-ийн normal бас яах вэ? Skin шүү дээ бас. Одоо энэ жилдээ багтаад мега цуглуулагч болчихсон. Өө, 100, за, уган, за, 100, за, одоо нэгээр даръя дөө. Угаасаа даа юм төрөхгүй юм байна. Арбал токен энэ ч хэрэггүй л дээ. Энэ бүр хэрэггүй. Одоо это боло боло боло. Оо, хэрэггүй гэж ах зүгээр тэр нь унж идэх яасан. Одоо 10-аар дарсан. Гоё юм унчаач. Миногийн элит ах шиг байна. Оо, тэгснэ бүр юу вэ? 50 нэг 50 унчиж байгаа юм уу? Арай арай. Одоо энэ чинь дөрвөн ток юм уу? Арай арай. Арай арай ядах. Арай арай ядах. Оо, Magic push юм бэ? Magic юу гэдэг вэ? Magic wheel push. Энэ emote ч хэрэггүй дээ, хог. Яа, энэ унмаарг байна. 50 ток унмаар байна. Яа, ундгүй шас. Энэ цуглуулдаг токен ундгүй шас. Аль унчаач. Йоо, ашгүй унчлаа. Одоо энийг л нэхэс эндээс нэг гоё skin унчаасээ. Linkin World эсвэл Miyagi Atomic гэдэг. Оо, Miyagi Atomic унцдаг нас. За, яах вэ, яах. Би үн MM тоглодог, Core тоглодог ч гэсэн. Одоо яах вэ? Гоё skin. Тийм. Одоо энүүгээр удахгүй нэг бичлэг орж магадгүй. Гайгүй тоглолт гарч ирвэл. Гайгүй тоглолт гарч ирэхгүй бол тэгэл орж орохгүй л гэсэн үг. Тийм. Орохгүй л тэгэл гайгүй тоглолт гараагүй л гэж ойлгочоорой. Одоо юу авах вэ? За, тэгээд би сая юу авах вэ? Бод ботны эзэс бодсны эцэст Московын All Star авахар болсон. Тийм ээ. Московын All Star. Йоо. Гацчих юм. Аа. Амар cool skin богоцтой Московын All Star. Яг нэг гадуур хуяа ч юм уу, нэг архисаа нөмрөөг байх, яг зүгээр ингээд энгийн battle point-аар авдаг юмынхан зүгээр улаанаар бодсон байгаа зү. Харалт дөө, энэ хараач, хоёр талынхан тэр могой шиг юм ин хараад байгаа луу юм уу, юу юм бэ? Ямар ямар ч гэсэн энэ амар cool skin. Тийм. Тэгээ шинэ утастай болсон. Тийм. Шинэ утастай болгоод юм ин одоо дөнгөж дасж байгаа. Тэгээд бичлэг хийдэг юм дээр нь одоохондоо арай удлаагүй байгаа болохоор тийм биш, screen record хийдэг app-аар хийж байгаа. Тэгээ screenshot хийж авч байна. Угаасаа skin авсан л угаасаа л авах л байх л та. За, тэгээд bye. Subscribe болон like дараад гараарай.